үзэгчтэй, таны санарт нэвтрүүлэгтэй үргэлжлүүлэн хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Бидний хамт олон үргэлжид нийслэл хотод маань хамгийн чанартай үйлчилгээг үзүүлдэг байгууллага хамт олныг онцлон үзэгч та бүхэндээ танилцуулсаар ирсэн. Тэгвэл энэ удаад 1997 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа Баянгол имлэг буюу одоогийн Unimed International имлэгийн хамт олныг та бүхдээ онцлон танилцуулахар зорж ирээд байгаа юм. Та бүгдийн харж байгаачлан 5 тухтай тохилог орчинд хамгийн сүүлийн үеийн дэвшилтэд технологийн тусламжтайгаар за мөн Нидерланд, Сингапур болон Орос улбаоны улсад мэрэгшсэн мэрэгжилттэй баг хамт олон эмчнэр та бүгдийг хүлээж байна. Ингээд үзэгч та бүхэн тэр дундаа охид бүсгүйчүүд та бүхэн мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна уу. Эмэгтэйчүүдийн өрөвсөл төвчин арахшиг нь өмнө гаднах жирэмслэлд өсөх цаашлбал өргөдөл төрөх шалтгаан болдог. Холбогдсон эмэгтэйчүүд маань цогёр төдийлөө илэрдэггүй учраас эмчд хандахгүй өнгөрөх нь илбэг байх нэ. Хэрвээ танд өвтрээнээс эвгүй үнэртэй ялгац гарах, захтанч хорсдог, байн бай мөөг өнцөртдөг, хэвлийн даавар хүчтэй биш шалтгаан тодорхойгүй өвдөлт өгдөг, сарын тэмдэг өвдөлттэй эрэх, циститийн талын зовирод илэрдэг бол цистит олон дахин дахдаг, өсөлтгүй жирэмсэн болдог, золбдог эмэгтэйчүүдэд манай эмнэлэг хамгийн сүүлийн үеийн хүний бие махбодод сөрөг нөлөөгүй бага эрчимд лазер технологиг ашиглан маш энгийн өвдөлтгүй богино хугацааны эмчилгээг нэвтрүүлээд байна. Энэхүү технологи маань хэмцэн састыг сэргээн нөхөн төлжүүлэх, хүн дулааны эмчилгээгээр тахилтаас уралцсан сэргээлэх, хэмцэн эд хэсэд эмийн байцыг хоригдлуулж эмийн эмчилгээг үр дүнтэй байлгах зэрэг давуу талуудтай. Судалгаанаас харахад энэхүү эмчилгээ маань үр дүн сэтгэл ханамж 100% байна. Эмээс та бүхэн манай Unimed имлэгийг сонгон ирж үйлчлүүлээрэй. Сайн байна уу? Намайг Алма гэдэг. Unimed имлэгийн үйлчлүүлэгч байна. Ажлын нөхцөлөөс минь шалтгаалж даарч хүрэх асуудал их байдаг байсан. Үүнээс болж өрөвсөл, мөг өнцөр намайг маш их зовоодаг байсан. Энэ маань имчилгээ хийлгэсэн гэсэндэ эргэж тагтаг байсан. Олон удаа имчилт үзүүлж имчилгээ хийлгэсэн боловч үр дүнгээ төдийлөн сайн өгөөгүй. Саяхан Unimed имлэг дээр 5 хоногийн эмчилгээнд орж маш үр дүнтэй эргэж тахихгүйгээр өрөвсөл маань намдаж мөө өнцөргүй болсондоо маш их баяртай байгаа. Та бүхэндээ маш их баярлаа гэж хэлмээр байна. За, намайг Оюн Гэрэл гэдэг. Би 3 хүүхэдтэй өөрөө төрсөн. Би спортоор хичээлдэг. Тэгээд гүүж харай, хүнд юм өрөх үед одоо миний хшээс тусагнах тийм зовир надад илэрчээсэн. А ингээд би Unimed имлэгт энэхүү имчилгээнд хамрагдсанаар миний зовир бүрэн арилсан. А ингээд би миний сэтгэл санаа маш өөдрөг, өөртөө итгэлтэй болж ирсэн. Ингээд Unimed имлэгийн хамт олондоо баярлаа гэж хэлье. Бидний хичээл зүтгэл танай гэр бүлд аз жаргал бэлгэлний урайттай Unimed International имлэгийг үзэгч та бүхэндээ онцлон танилцууллаа. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл дэлгэцийн доор байрлаж байгаа утас бодод хандахад ангалттай.